Дэлхийн дайтыг номоор химжсэн, ухаанаар захирсан эрс. Ноцож оссон Монголын уламжлалт тэмцсэн түүхээс одоо цагийн хөрсөн өөрсдийн амьдралд шингэн үр хойштон үлгэрлэн өнөө соёлд сэргээх түүхээ тайлах Гадаг Баатрийн хөөрмөлтэй түмэн олны хүлээлттэй түүхийн төвчөнтэй өглөө. Эрхэм мөндөд үзэгч сонсогчдоо, Гэр бүлийн радио 104.5 түүхийн төвчөө маань нэгэн сайхан дугаараа тавханд хүрэхэд бэлэн боллоо. Сайхан амарсан уу? Сайхан амарсан сонсогч олон маань. За, өнөөдөр Хадаг Баатар бид хоёр бас нэгэн сайхан түүхээс тавхантайгээ хуваалцах болно. За, ингээд өнөөдөр хадугаараа эхлэе та. За, тэгье. Монголын дуус төвчнөөс 254-р зүйл болов. 154. Бид Ахтүсийн маргаан гэдэг зүйл бол бидний амьдралд байж л байдаг зүйл, тий? За, тэгээд гэр бүл байна. Гэр бүлийн асуудал гаднаас оролцсон гэдэг бол аливаа гэр бүлийн нууцуудыг мэдж байгаа хүмүүс өөрийнхөө байр суурийг буруу цагтаа одоо илэрхийлнэ гэдэг бол их хортой зүйл байдаг. Монголын ус төвч байгаа ч гэсэн мэдээж бас Монгол гэдэг их том улс гэрийн түүх, бас Тэмүүжин гэдэг тий энгийн нэгэн одоо талын язгууртан хүний тий одоо ёстой тэгээс эхлүүлээд тий төр улсыг захиран авч явах хааны гэр бүл болтол авч бүтээн босгосон тэр гайхалтай гэр бүлийн түүх байгаа. Тиймээс өнөөдөр бүгдээрээ хамтдаа нэгэн сургамжтай түүхийг бол бас суралцъя гэж бодоод энэ хэсгийг бас сонгосон. Их хүмүүс бол мэддэг гэсэн учраас. За, тэгээд бид бол судлаачид биш учраас энгийн ойлгосон зүйлээ ярьцах байдлаар явж байгаа шүү. Та бас хамтаагаарай. За, ингээд дуудна уу? За, тэгье. Монголын нууц тавчоо 254-р зүйл. Зүч цагаатай хоёр ингрэсэн барилдсаад зүчийн гараас боорч татаж, цагаатай гараас мухлаа татаж байхад Чингис хаан дуугүй сууж байв. Хөгчс зүүн этгээдэд байж өгүүлрүү. Цагаатай чи юунд яарав? Хаан эцэг чинь хөвүүдийн дотроос чамд итгэж байсан билээ. Та нарыг төрхийн үрд одотой тэнгэр орчиж, олон улс байлдаж, оронтой унтах завгүй олзлон булаалдаж байв. Хөрст дэлхий хөрвж, хөвчин улс хямралдаж, хөнжилдэн унтах завгүй хөнөөлтөн тэмцэж байв. Эргэлзэн бодох чөлөөгүй элбэлдэн зүтгэж явв. Ухран дутаах газаргүй урагшлан байлдаж явв. Амар жаргах аргагүй алалтан тэмцэж явв. Хатан сайхан ихийнхээ халуун илгийг хөргөж, хайрт зүрхийг гомдхож, тос шиг санааг царцуулж, сүү шиг сэтгэлийг эдүүлэх чалчаа муу үгийг цагаа дачи хэллээ. Үлэн элэг нэгтэй бүрт хатны хүүхэд биш үү? Халуун элэг нэгтэй хамт төрсөн хүүхэд биш үү? Зүрхний хайрт ихийн зүтгсэн ачийг мартаж, зүйгүй үгээр гомдхвол гэмшивч нэгэнд хожимдоно. Хэвлдэ тээсэн ихийн хэтэрхий ачийг мартаж, хэтэр үгээр гомдхвол хэзээч баясгаж чадахгүй. Хаан богд эцэг чинь хамаг улсыг байгуулахдаа хар толгоёо хайрлахгүй, халуун цусаа гамдахгүй, хамхих нүдэн ирмэхгүй, гарын хан цөг дэрлэж, гадаад хормоо гон дэвсэж, шүлсний хөөсөр ундалж, шүдний махаар холдож, магнан хөлсийг гоочтол мацаж чармайж явхад, уулны хөлсийг урстал улсаан хурааж явхад, хайрт хатан их чинь хамт зовж явжээ. Оюун төгөлдөр их чинь ойдолт дээлэн огшуулж, огтор хормойгоон шууж, хүүхтэн өсөхийн тул хүч чадал ан шавхаж, залгих хоолны шимтэйг заяасан хүүхэд дэнгөгч, уух хүндний дээжийг урдаар таанарт өгч, өсөх үрээн тэжээж өлсөж ядарч явла. Эгэмнээс чинь татаж эрийн зэрэгт хүргэсэн эрхэм ачийг санцгаа. Хүзүүнээс чинь татаж хүний зэрэг болгосон хүндэт ачийг бодцгоо. Бохрий чинь арилгаж, боровий чинь сунгаж, эрийн зэрэгт оруулж, эмээлийн дөрөөнд хүргээд, энхри хөвүү та нарын эрхэм сайныг үзье гэж эх чинь одоо бодож байна.
наран шиг гэгэн ухаан, навч шиг дэлгэр сэтгэлд сайн хатан ихийнхээ санааг бүү гомдуул гэвэ. Тэндээс Чингис хаан өглөр зүчийг тэгж хэлж яаж болно? Хөвүүдийн минь Ахмад зүч биш шүү. Хожим тэгж бүү хэлтгвэ гэж зариглаг болвоо. Чингис хаан бол мянганы суут хүн байна. Тэгээд маш их олон хүмүүс олон талаас нь судлаад одоо монголчуудын одоо тэ одоо энэ их Монгол улсын одоо эзэн хаан Чингис бол энэ мянганд төрсэн хамгийн суут нэг юм байна. Цэргийн жанжны хувьд, удирдахчийн хувьд тэ одоо нүүдэлчин аймагуудыг нэгтгэсэн гавьяаныхаа хувьд тэ бас төр улсын зохион байгуулалт, удирдамж одоо тэ шуудан холбоо одоо юу гэдгийг цэрэг захирах ухаан гэдэг ч юм уу төр улсыг одоо тэ барих ухаан гэдэг маш их олон олон зүйлүүдийн үндэс суурийг тавьж өвөг дээдсээ өвлж авсан зүйлүүдээ одоо төгс төгөлдөр болгож дэлхийд нэр хүндээ бол бадраасан байна. Тэр хэдий боловч бас хүний амьдрал хойно түүний амьдрал бас эдрэгтэй олон зүйлүүд бол болж байсан. 800 жилийн дараа бид нэр одоо хаан хүний дээдс одоо одоо ноён хүний хэдэн 100,000 хүний асуудлыг шийдэж тэ хэдэн 100,000 хүн болон тухайн үед зэрц зэвсгээр шийдэж байгаа үед тэ одоо гэдгийн алдсан болгонда харамсаад яваад байж болохгүй эргэж хараад байж болохгүй цаг үед амьдарч ирсэн хүмүүсийг тэгчихгүй яасан ингэчихгүй яасан гэвэл бол бидний хувьд бол маш өрөөсгөл мухар одоо тийм бодлогогүй зүйл болно. Чингис хаан Сартуул иргэнд байлтгарсан тий. За яага байлтгар боллоо гоо. За одоо нөгөө нэг юу Иналчук гэдэг нөхөр чинь одоо худалдаачдыг одоо эдэр бол одоо юу байла тагнуул одоо юм хүмүүс байла гэж одоо эд баялагт нь одоо хэтэрхий одоо тэр бараа таварт нь одоо шунснаас болж одоо ингэж гүтгэж одоо хөнөөсөн юм явдал болсон шүү дээ тийм ээ. Тэгтэр нь тагнуул байсан гэж бодож байна. Мэдээж улс юм чинь бас дотор нь байсан л байлгүй. Мэдээж бол байсан байхаа л гэж би ч гэсэн бас бодож байна тийм ээ. Тэгтээ бол Иналчугийн хийсэн үйлдэл нь тийм ээ улс одоо 29-ийн улсын одоо аюулгүй байдлыг гэхээсээ илүү худалдаачдын тээж яваа зүйлүүд дээр маш их одоо шонж бол тэр бүхнийг хийсэн гэж бол бодож байна. За, нэг юм зүйл. За, ингээд дайм болохоор болсон. За, ямар ч гэсэн 500 гаруй те одоо 400 гаруй одоо илч мэлчүүдэд алуулсан хаан хүн чи яаж зүгээр ах вэ? Чингис хааны хувьд бол алтан аргамж гэдэг үгийг тэнд бол хэрэгэлсэн байгаа те. Энэ бол маш чухал бол худалдааны одоо те үнэт одоо харилцаа үүсгэх гэсэн нэг талаас бол үнэхээр одоо хичээл чармайлт гаргасан үйлдэл байх. Горизмчуд тийм зүйл хийс учраас бол Чингис хаан бол маш их бухимдаад дайнд болохоор. Тэгтэл яг дайнд явах тухай ярьж исэн тэр том хурал дээр Исүү хатан босч ирээд хаант минь хүний амьдрал гэдэг чинь одоо мөнх шүү дээ. Та ингээд товьж ядах юм бол толгор их болсорч ихэн захирах юм бэ гэд залхамжлын асуудлыг гаргаад ирсэн. За, Исүү хатан одоо энэ зүйлийг Чингис хаанд те хэдин одоо зөвлөхүүдийн хуваарч юм эсвэл тухайн үедээ бол Исүү хатан бол маш хүлэн зөвшөөрч мэрэгэн хатан байсан. Тэр Чингис хаанд хуваарч юм эсвэл хоёулаа байх тач юм эсвэл хэсэг одоо тэ чухал эрхэм одоо үнэнч нөхөдтэй байхт нь бол хилдсэн бол ямар ийм бол те. Тэгээ ямар тач гэсэн Исүү хатан бол энэ зүйлийг ноёдын хуралдаан дээр хэлсэн нь зөв гэж үзээд өөрийнхөө тэр одоо хааныг бас уулс гүрний гэсэн сэтгэлээ бол гаргасан. За, ингээд мэдээж Чингис хаан за тийм ээ тийм би бас Исүү хатны зөв гэж бодож байна. Өвгдийн араас одохгүй юм шиг ашлаа. Тиймээс бол би энийг бол бодсонгүй хөвгүүд маань чилсэнгүй найзууд нөхдүүд маань чилсэнгүй те би өвгдийн араас одохгүй юм шиг мартцсан байна. За, тэгэхээр ингээ хөвгүүдийн маань ахмад нь зүч биш үү? Зүч чи үг хэлээч гэд хэлсэн чинь цагаад өсөр орсод л. Зүч гэд яах гээд байв. Зүчд намайг захирагд гээд байв. Энэ мэрэгдийн орхитс чинь би захирагдаж чадахгүй шүү гэж бол. За, энэ бол их том асуудал бол гарч ирж байгаа те. Энэ бол аав ээж хоёрынхаа залуу амьдарч байх үед тохиолдсон тэ хүн болгоны аманд явж л байдаг те. Аав ээж хоёр нь өөстөө бол дэлгэж нээж ярдггүй. Хүний амьдрал байдгаал түүхүүдийн нэгийг бол одоо маш их юм одоо гарч ирж байгаа залуу жанжин одоо хүчрэхэг удирдахч хүн гэхэд бол маш их юм хайнг байдлаар бол гарч ирсэн. Хүүхдүүдийг том болохоос өмнө эсвэл хүүхдүүдийг төрөхөөс өмнө хүн болгонд туулсан хуучин амьдрал гэж бол байх. Гэхдээ Тэмүүжин одоо бүрт нарын амьдарч байсан цаг үе ямар байсан бэ гэдэг бол бид бол яалтчгүй бодож үзэх бол хэрэгтэй. Бас нэг зүйл нь ихээр
ямар ч тохиолдолд нэг ийм зүйл бол ба. Аливаа асуудлыг даван гарсаар ирсэн гэр бүлийг хүндэлдэг байх хэвэл та. Хүмүүс янз бүр юм ярьдаг байж болно. Ярьж байгаа зүйлүүд нь үнэн ч байж болно. За бүртээ мэрэгдэд олцлогдсон уу? Олцлогдсон. Хэдэн хүн харсан бол тэр? Оо, тоо томшгүй юм харж байгаа шүү дээ. За, за дурдъя л да. Хоёлаа ярил л да. За, Жадран аймаг бол тэр чигээр харж байгаа. Цэргүүд нь яг тий. Жадраны жамуух цэргийн хүчээр туслах гэж ирсэн учраас тий. Өөр хин ирлээ. Хэрэд аймаг байгаа. Хэрэд аймгийн одоо захирч Ван хаан бас ирсэн байгаа. Дээр нь мэрэгдүүд бас байж байгаа. Мэрэгдүүд өөстөө байж байгаа тий. Хэдэн сар одоо бүртээ очлогдож ирээ дунд нь амьдрахыг харсан байгаа. Хинтэй хамт ирсний харсан байгаа. Хяд буржгчуд мэдж байгаа, тайчуд мэдж байгаа. Ямартайч цагаатаг ингээд босоод ирэхэд зүч ч гэсэн босч ирсэн. Ягаад гэвэл энэ бол 40-ийн хувьд маш их хүндүр эмзэг сэдв байх тий. Тэгтээ зүч босч ирээд маш гайхалтай тийм төлөвшсөн одоо хүчрэхэг ирэх үний зам бол гаргасан байд. Цагаатагийн одоо эцэг минь намайг гадархаж үзэг охо чи намайг ингэж үздэг юм бэ? Чамтай барилдаад унах юм бол би босчихгүй. Харвалдаад одоо гартах юм бол би одоо эрхи ураагаа тастай. Хан эцгийн зарилэг мэдтгэ гэж бол хэлсэн баг. Аа би одоо мэрэгдийн орхитс гэж бол дормлуулж чадахгүй. Тэгтээ аа та юу гэж бодож ингэж бол хэлсэн. Аа гэтэл Чингис хаан дуурсан. За энд бол хэлсэн байна л. Түч цагаатаа хоёр ингээсээ барилцаад авсан чи 40 гараас боорч татаад за цагаатаа гараас мухлаад очижсэн гэж. За аливаа тухайн гэр бүлийн асуудал ингээд босоход за энэ гэрийн асуудал биднэрт ямар хамаа авах вэ гэж боддгоо хоёр хүн Монголын нус тавчин дээр гарч байгаа. Чингис хаан бол маш гайхалтай одоо те амд нөхдийг бол амьдралаас бол олж авсан. Өөрөө ч олж авсан гэж бол миний хувьд бол хэлмээр байгаа. Адам таарч таарсан гэхгүй. Өөрөө ч тэр хүмүүсийн хайрыг татаж тэр хүмүүс нь тэр хэмжээгээр үнэнч байсан. Тэр нөхрөлийг ингэж хадгалж авч үлднэ гэдэг чи өөрөө Чингис хааны бас хүн таних дээр маш ухаан байгаа байхгүй тий. За ингээд хоёр хүүгийн хоёр хамгийн эрхэм хүмүүс нь гараарсан байсан. Тэр хоёрыг бол одоо цагаатай ч өнөө зөвчин ч өнөө тий. Та нарт ямар хамаатай ингэж хэлж чадахгүй. Үргэлж хамаатай байж өөрийнх нь гэр бүлийн төлөө явж ирсэн хоёр хүн тэр хоёр одоо ханхүү ирээдүйн одоо хаад штэ тэлж одоо хаадыг бол ингээ байрж байгаа. А гэтэл хөвчүс гэдэг ноён зөв итгэдэд байж байгаа. Цагаатай чи юунд яарав гэдэг үгээр одоо энэ Монголын нус төвчний хамгийн алдартай нэг одоо яруу найраг байдлаар бичигдсэн хэсгийг бол уншиж байгаа. За би бол том судлаач бол хүн биш. Гэхдээ энэ дээр нэг юм дөрөнг хэсэг бол анзаарсан. За нэгдүгürt бол юу анзаарсан бэ гэхээр танаа ээж ав гэрэлж явах үед ер нь амьдрал ямар байсан гэдгийг бол ярьж байгаа. Хоёрдогт танаа аав чинь ер нь амьдралаа босгох гэж юу хийж явсан гэдгийг ярьж байгаа. Гурдогт бол ээж чинь одоо орчин цаг үеийн тийм байгаад аав чин тийм байх үед ээж чинь юу хийж явсан бэ гэдгийг бол ярьсан байна. А гурдгаарт нь юу гэжсэн мэхээр өөрийнх нь тухай ярьсан. Нэгсэн цагаатагийн тухай ярьсан. Хүмүүс өнөөдрийг чамаг өдөрт эрэхтэй болгосон хүмүүс тийм нөхцөл байдал тэгж амьдраад чамаг тэгж өсгсөн байхад чи одоо ямар байдалтай байж байна? Нөхөр минь ээ. Одоо тийм үгийг бол ярьсан бол харагдчих. Тэгэхээр яг энэ дээр ингээ Монгол хэлний ингээ одоо бас нэг юм ариун баялаг байдал бол их гайхалтай бол харагддаг байхгүй. За харъя л да. Цагаатай чи юунд яарав? Хан эцэгчийн хүүгүүдийн дотоос чамд итгэж байсан билээ гэж хэлсэн бэ. Энэ хөгчис ноён бол Чингис хааны одоо зарилгаар өөрт нь одоо үг хэлэх хэрэгтэй гэж одоо томилсон дөрвөн хүний нэг нь бол байлаа л да. Хүсэн өвгөн одоо те одоо бас нэг нь бол одоо шинэ хөгчис ноён бол байсан байна. Тийм учраас энэ том асуудалд ирээдүйн хаа Чингис хааны дараа хаан болох энэ том асуудал залгамжлалын тухай ярьж байгаад энэ асуудал гарч ирсэн учраас энэ хоёр бол өрсөлдөж байгаа юм байна гэдэг нь нэрн дэвшлээ гэдэг нь ойлгомжтой болчихлоо. Хин нэг нь хамаагүй оролцож чадахгүй байх те. Хаашаач ирж хин ч хаан болж байгаа. Буруу ярих юм бол дараа нь буруучих гэдэг шүү дээ. За яг энэ үед бол хөгчс хааны зарилгаар яг гэвэл зүч ч гэсэн гайхалтай үг хэлсэн шүү. Хан эцгийн зарилэг мэдтгэв. Тэгвэл Чингис хаан яг тухайн үед хоёр хүн одоо асуудалтай байх үед дуграагүй боловч Чингис хааны зарилэг гэж нэг зүйл байсан. Чингис хааны амнаас гараад зарилэгт тооцогдсон бол одоо тэр одоо Тэмүүжин гэдэг одоо тухайн хүний бие хүнээс илүү хүчтэй үг аль хэдийнэ гарцсан байгаа гэсэн үг болж байна.
Тиймээс бол яаж юм гэхээр хөгчс гэдэг хүн хүнд чи хилж байгаараа гэж хэлсэн учраас Чингис хаан дугуй байхаар дугуй байж юу гэж юм хэр одоо нөгөө хилэх ёстой хүмүүс чинь хилэх ёстой л гэсэн үг бол. Дугуй байхаар одоо зарилгаараа одоо тэр одоо эрхийг олгоцсон байгаа. Гүн нь одоо тий. Яагаад сонгогчсныхаа ашигыг одоо л гаргах гэсэн үг болж байгаа. За ингээд чи юунд яарав хан эцэгчийн хүүгийн дотор чамд хамгийн хитгэжсэн гэж хэлж байгаа. Хамгийн одоо том одоо юу гэдэг том гэж хэлнэ шүү дээ энэ ч одоо гэр бүлийг одоо уулс гөрнийг арихиж одоо бүрэлдэн тогтож байгаа уулс гөрнийг хаглан бутрах хэмжээний том үг бол явж байна. Гэтэ энэ цагаатай үг байсан бол миний хувьд бол боддгоо. Энэ бол тэ цагаатайг дэмжиж ард нь байж байгаа цагаатайг одоо хоошид дэмжихэд бэлэн байгаа олон олон хутгаа ноёдын тэ уулс төрийн бол үг байсан гэдэг нь мэдээж бол ойлгомжтой. Тэр ахトゥ хоёрыг одоо тийм сайхан харилцаатай байхыг хүсэхгүй хүмүүс хүсэхгүй байгаа хүмүүс байгаа. Бас нэг зүйл нь алтан уург морог одоо цус мус гэж ярьдаг хүмүүсийн хувьд бол 40% бол ямар ч ихсэн тийм бүрэн итгэлтэй биш байгаа учраас бол тэ энэ асуудлаар бол хоол олж идэх. Эсвэл бас нөгөө татар бас Монголын язгуур иш ашигыг бодохдоо тэ гарал үүслийн тийм тодорхой биш хүнээр бол хаан суулгахыг хүсэхгүй байгаа. Бас нэг юм одоо хит нэг талдаа хүмүүсийн байдал байхыг бол үгсэн. За ингээд цагаатай чи юунд яарав хан эцэгчин чамд итгэжсэн гэдэг үг нь юу гэхээр хэзээ нэгэн цагт энэ асуудал босч ирнэ гэдгийг Чингис хаан мэдсэн боловч цагаатайг тэр хүмүүсийн үгээр явчих хүн биш гэж итгэжсэн гэдгийг нь хөгчилс ноён гаргаж ирж хэлвүү гэж миний хувьд бол зөвхөн харсан баг. Энэ миний бодлоо. Ягаад тэгэхээр энэ асуудал бол гарч ирээд ингэж байсан боловч цагаатай олон жил энийг сонсож өссөн боловч зүч бас олон жил сонсож өссөн боловч бас Чингис хаан ч гэсэн олон жил шаналж бүрт хатан ч гэсэн олон жил шаналж ирсэн боловч энэ тухайн гэр бүлээс задрахгүй байсан. Одоо яг тийм. Хүмүүс жихэнд юм хэлсэн ч гэсэн одоо гэртээ хэрүүл болохгүй байсан гэсэн үг болж. Тэгж явж явжсэн ийм том зүйл дээр гинт задарсан юм хэрэг. Энэ асуудалд одоо эмзэг хандаад уурлах хүн бол цагаатай л байж магадгүй. Манай цагаатай л өөрийгөө барьчих юм бол энэ асуудал бол ингээд тэ дарагдаад энэ асуудал бол ингээд хүмүүсийн ховж болохгүй хүмүүсийн одоо хоол болохгүйгээр дуусах боломжтой гэж итгэж явсан гэдгийг хөгчс ноён гаргаж ирж бол хэлж байгаа болов уу гэж бол харж байгаа. За тэгээ та нарыг төрөх үед юу болчихсэн юм? Хоттой тэнгэр орчиж олон ус байж орондоо унтах завгүй олзлолтон байсан. Өнөөдөр энд унтчихад маргааш хаана унтчихыг мэдэхгүй. Ер нь тэнд одоо олзлогдоод явахыг мэдэхгүй. Эмин тэнд одоо те бас одоо юу гэдгийг хүчээр ботлогдоод булаагдаад явахыг мэдэг. Тийм л үед бол амьдарч ирсэн. Бид өөрсдөө ч булаагдаж явсан, бас бусдыг ч булааж л явсан. Яг тийм л үед амьдарч ирсэн. Нэгдэг бас дээр нь болохоор эргэлзэн бодох чөлөөгөө илбэлдэн зүтгэж явсан гэж хэлж байгаа. Эн чи хэний хөхтөл, эн чи юм бэ? Энний чи гарал үүслэх юм бэ? Энэ нүлээ гэлгүүгээр хамт гэсэн бүхэнтэйгээ тухайн үеийн асуудал асуудал болохны шийдэл илбэлдэл те эргэлзэл ингээд авах бодол байхгүй. Эн чи надаас урамдаа гэж бодоод ихийн оронд өнөөдөр ингээд надтай нэгдээд ингээд ухс гээд явж байгаа бол өнөөдрийн юм өнөөдөртөө маргааш юм маргааш та гэж явж ирсэн юм уу юу? Ухар цухтах газар байхгүй гэж те. Одоо манай хин Улсын Баатар дандаргаа хэлдэг ш дан гэдэг бол хүсэх зүйл биш гэхдээ одоо тухтах зүйл биш гэж. Тэгэхээр бол яг тийм байдлаагаар бол тэмцэж ингэж алдчих явсан. Тэгээ амар жаргах завгүй алдсан тэмцэж явсан. Тэгсэн чинь хатан сайхан итгэнхээ хатан сайхан ихийнхээ халуун илгийг хөргөж хайр зүрхийг гомдгож тос шиг санааг зарцуулж сүү шиг сэтгэлийг эдвэлх. Залчаа мөөгийг цагаатаа чи хэллээ дээ гэж бол хэлсэн. Ийм аимшигтай нөхцөл байдал дотор хэн хамгийн хилмэгдэж зовж ирсэн бэ гэхээр мэдээж бол хатад хүүхдүүд эмэгтэйчүүд бол зовж байгаа. За эрчүүд бол тэгээл одоо оо морин унаа цэлмэ ахсаал те нум ахсаал тэгээл байлдаал те ялуул ийц болоо те ялагдвал тэгээл одоо ихнэр хүүхдөө болоолгаал зарцлуулаал зовоглаал те тэгээл явж исэн үе учраас яг чи ийм үед тийм хүнд үеийг даваад гарсан ээжигээ чи гомдоолоо та гэсэн. Уг нь бол зүч цагаатай хоёрын тухай яриа өрнөн гэж бодож итл хөгчс ноён энэ асуудлыг ээж рүү нь хандуулсан байна. За тэрний өмнө хөгчс ноёны ярьсан зүйл дүрэн хэсэгт байна гэсэн шүү дээ. За нэгдүгт бол төрх үед тийм одоо дайн тулаантай байж тийх хэцүү байсан. Одоо ингэ л ярьж шүү дээ тий. Би ёо 90 он бүр амар байсан юм биш үү гэдэг тий.
Амираасаа. Тэ бид нар ч та. Тийм байсан. Одоо ингээд хүүхдүүд бол итгэхгүй байгаа те. Итгэхийг төсөхгүй байгаа те. Наад нэг юм а хэдэн удаа ярих юм гэж бол хэлж байгаа. Гэхдээ Чингис хааны үед бол бас хэдэн удаа ярих юм гэсэн ч гэсэн те. Өнөөдөр Жадраа аймгийн туган дор явжсэн хүмүүс Маргааш нь Хирээд аймгийн дор яваад Хирээд аймгийн дор явж байгаа Тэмүүсний дор яваад тэгэл ялагдаад оллогдоод татаард явж байгаа дараад нь Тэмүүжин татаарыг зөвхөн гот буцаал Чингис хааны тал дээр бүр ийм байдалтайгаар бол одоо чирэгдэн зовж ирсэн гэр бүлүүд бол тэ тийм цаг үе байсан. За тэгээд залчааж үгийг цагаатач хэллээ те бүрт та нар чи бүлийн хилэг нэгтэй бүрт хатны хүүхэд халуун хилэг нэгтэй хамтэрсэн хүүхэд шүү гэж. Тэгэхээр энэ хөгчс 80-ийн үн дээр алио гэр үлийг одоо эвдрүүлэхдээ хэрэглэж болох нэг сайхан Монгол мэрэгэн ухаан явж гэнэ үү гэж болооц. Ижил төстэй те гарал нэгтэй нийцэл нэгтэй зүйлүүдээрээ бүгдээрээ тэр тал руугаа л явж явах хэрэгтэй. Онцлог онцлогоо өнг өнгөө хөөгээд биш те. Одоо нийлээд ингээд нэг юм солонго болох. Эсвэл одоо нийлээд юм сондор болох те. Нийлээд нэг юм айтайхан гоё нийцэл болох. Тэр зүйл руугаа л явж явах хэрэгтэй. Тэгэхээр шүү дээ. Аль үед төрлөө тэгэхээр аль үед хамаарх хүлээ гэхээс илүү үргэлж тэдэнтэй хамт явсан нэг зүйл өгөхөөр бүгд л бүрт татны хөвгдөд байсан баг. Тийм учраас та нар ямартайч бүрт хадны хүүхэд гэдэг дээр бодож болсонгүй. Цагаатай чи залчаа үг хэлж явахдаа энэ үгэнд чинь зүч гэхээс зүч гэдэг нэр гарч байгаа боловч одоо бүрт гэдэг хүн шаналн гэдгийг бодсонгүй юу гэж. Тэгэхээр хүний амнаас гарсан үгэнд чи одоо тухайн бай болж байгаа үн ганцаараа хэлмэдэд байдаг юм шүү дээ. Тэ? Зүчийн тухай ярихад бүрт хатамс хэлмэжлээд. Тэгэхээр бид нар бас нэгэн нэгэндээ үг хэлж явахдаа энийг бодож явах хэрэгтэй л байна. Болж байгаа юм л да. Тэр болгонд л одоо их хүний өр өмтөрж байгаа шүү дээ. Тийм. Тэгээ ер нь л аливаа зүйлд яхад их хүн өрсө байнгын өр өмтөрж тэр одоо гол энэ гогдож байдаг л юм шиг байгаа юм л да тий. Тэгээ уртлын хоёлаа түүхэнд төвчөндөр ярьсан түүхтэр ч гэсэн тэр нөгөө Тэмүүжин хасар хоёрын одоо юм тэр өвлөн гэхийн тэр зовж шаналж байгаа тэр байдал тий. Тэгээд одоо алунгоо ахийн таван хүү бага тедэрд бас хоорондоо бас зөрчил гарахад таалар нэгэн ихийн хөвлийгээс төрчхөөд гэж хэлж яддаг шүү дээ. Тийм одоо тэгээд бид нэг зүйлийг аягүй сайн бас бодох хэрэгтэй байна. Бид нэр кичнээ ингээд байгуулсан гавьяа олон зүйлээрээ ямиг ингээд цайруулж болно гэж боддог боловч яг өндөө юмнууд болдох тустай л байдаг л да. Улс гүрний Чингис хаан одоо Тэмүүжин байгуулаад Чингис хаан гэж өргөмжлөгдөөд ингээд асар одоо олон хүнийг захираад явж байна тийм. Гэхдээ Чингис хаан дүү хасартайгаа уулзраа олж чадахгүй те нэг л юм болж өгөхгүй. Тэгээ тэр асуудал заримдаа хүчээр шийдэгдэх те. Тэр асуудал нь өөрийнх нь гэр бүлийн хүрээнд дотор бол гэр бүлийнх нь гишүүдэд хүн дээр тусч ингэж байгааг бол хүүхдүүд нь бол хараалгасч байгаа. Заримдаа бол орооцолтой оролцоол гэсэж байгаа байхгүй. Тэгэхээр яаж юм гэхээр би заримдаа бидний ярьж байгаа зүйл байгуулсан гавья гэхээс илүү аль хэдийн хардсан зүйлүүдэд хүүхдүүд бас сурцсан байна. Тэгдэг тэгш тэ тэ. Надаа сайныг нь дуурайгаарэ гэ мянга хэлээд хэрэг. Мөөгөн ч гэсэн өөр юм мэдлгүй бас дуурайчлах. Тэг өнөөдөр бол Чингис хааны одоо нэр нөлөөг бууруулах гэсэн байдлаар биш. Алгидийн хас зүч одоо цагаатай нарын хувьд бол хараад өссөн тэр гэр бүлийн асуудал шийдэх нэг тийм асуудал нь бол тэ. Тэр хоёр дээр алгидийн өвлөгдсөн бол байгаа байхгүй. Би одоо дүүтэйгээ муудалцдаг. Хамгийн их зовж байгаа хүмүүс бол миний ээж л байгаа. Тэгнь. Тэгэд миний зөвшөдөө ээж дүүгийн буруу гэдгэхэд когны хорвоо дээр нь хоёр хөл үг төрүүлсэн. Хооронд эвтэй гэж яагаад болдгүй юм болоо гэдэг л бодлоо. Хооронд бол эвтэй байхыг л ээж хүсэж. Харин эвтэй байгаад ингэхээр улам бүр баярлаад ко миний хөвгтөд аваад яасан. Сайхан эвтэй гэж сууж байдаг. Тэг хамт хоёр хамт сайхан харагдаж шүү гэл тэг. За тэгээд дараад нь хөгжис ноён бол нөхцөл байдлын талаар ярьсны дараа Чингис хааны тухай бол ярьсан байна. За яасан юм бэ гэж. За тэн дээр зүгээр хаан богд эцэг чинь. Хамаг улсыг байгуулахдаа хар толгоогоо хайрлахгүй, халуун цасаа гамлахгүй, хамхих нүдэ ирэмхгүй, гарын ханцаг дэрлэж, гадаа тормог дэвсэж, шүлсний хөөсөөр ундал шүдний махаар хоолдож, магнаан хөлсийг гоочтол матсан чармааж явахд, улны хөлсийг урстал улсаа хурааж явахд хайрт хатан их чинь хамт зовж явсан шүү гэж бол хэлсэн байна. Тэгэхээр
одоо тэ аавыгаа юу хийж бүтээснийг та нар маш их ингээд мэдж байгаа болооч. Та нар нэг зүйлийг жоохон амтгаараад жоохон мартаад байна уу? Хатан их чинь хамт зовж явсан шүү гэж. Тэ? Та нар хатан ихийнхээ одоо хан эцгийнхээ улсаа хураахад оролцсон оролцоог тэгж доогор дард үзэж болохгүй шүү гэдэг зүйлийг бол хэлж байгаа. Та нар хатан ихийгээ гомдооно гэдэг нь түүний одоо сэтгэл дэмхийн гэдэг нь тэ. Түүнийг одоо хайрлаж одоо тэ. Та нарыг одоо ингээд одоо өнөөдөр хүртэл өсгөж одоо хүмүүжүүлсэн тэр аавыгаа бас гомдоож байгаа гэдэг давхар давхар их олон хүний асуудал яргэж байгаа гэдгийг бол тэгээд хэлж өгч. Тэгээд Чингис хааны гавья хэлэхдээ энэ бүх гавьяаны хажууд хатан ихч хамт зовж явсан шүү гэж хэлж байгаа. Тэгээд энэ улсаа хураахад оролцохоос гадна хатан ихч чинь давхар нэг зүйлээс нь та нарыг өсгөж хүмүүжүүлэх байсан гэдгийг бол хэлж байгаа. За яг энэ хэсэгтэр бол одоо өвлөн хатан төр хэрэгэлдэг нус төвчний хэсэг бол бас жоохон орж ирдээ. Тэр тухайн үед бол эмэгтэй үнийг одоо магтан те цаанаагаа одоо загас одоо сэлхээ мартмаа наанаагаа юу те ингмэр гэл ингээм эмэгтэй үнийг магтдаг юм Монголын инхэлц сайхан ерөөл өгөөдөө ч те тийм байдлаар бол бичигдсэн. За тэгээд оюун төгөл төр их чин ойдл дээлээ огшуулж октор хормоогоо шууж хүүхдээ өсгөхийн тулд хүч чадлаа шавхаж залхи хоолны шимтэйг заяасан хүүхдээ өвж уу хундны дээжийг урдаар таанад төгч өсөх хүүхдээ тэжээж үлсэж ядарч явсан гэж хэлж байгаа. Энэ бол яг дэрэгдээс нь харсан хүмүүс хэлж байгаа. Хүн болгонд бас нэг сайн хатан заяасангүй. Хин ялангуяа хин бол жамхал хэлдэг шин. Гүн надаа ховч ихнэрс бол хинч байсангүй. Тэгэл чамд дарагдаж мөхлөө гэж. Тэгээд эцэст нь бол хүчс ноён бол юу гэжсэн бэхээр тиймээс цагаатай. Игмнэс чин татаж эринцэн төрөгсөн эрхэм ачиг сан. Хөдөөнэс чин татаж хүний зэрэг болсон хүндэт ачиг сан. Бохрий чи арилгаж боривь чин дэнийлэгж эринцэнд оруулж эмээлийн дөрөөн төргээд эрхэм хөвгүү та нарын инхри өвгөд та нарын те эрхэм сайныг үзье гэж их чин одоо бодож байхад за хүүхдүүдээ одоо л нэг санаа зовхгүй боллоо гэж бодож итэл та нар наран гэрэлд хийхээ те навчиг дэлгэр сэтгэлтэй хатан сайн хийхээ одоо санааг нь буугамдуулаа сүүшиг сэтгэлийг нь битээ хөтүүлээ те тос шиг санааг нь битээ зарцуулаа их ихээ сэтгэлийг битгий зовоо гэж хэлж Монголын нус төвчөн дээр одоо ингээд бүрт хатан бүрт одоо энэ өөлөн хатан гингод хоёр хүүгийнхээ асуудлаас болоод хурдан хөшрөг гэдэг үг байх ч юм уу те алонгой их санаа зовоо гэдэг ч юм уу алонгой их одоо хүүгүүдээ одоо яг тийм хоорондоо асуудалтай болохыг мэдсэний дараа нөө таван сумны сургаалыг альцсныхаа дараа удалгүй одоо бас үгүй болсон гэл ингээл байж дээ. Ер нь эв нэгдэлгүй одоо юу гэдгийг хөвгүүд бол хоорондоо эв нэгдэлгүй байгаа бол ихтэй тус тустай ачлал үзүүлсэн ч гэсэн эхийн сэтгэл гэдэг бол тэгээд өмөрсөөр байгаа бол тээ. Гэтэл болж байгаа юм. Цаанаа л нэг дутуу байх. Цаанаа л дутуу явчихж байгаа юм. За тэгээд хөгчсөйг үг хэлээл дуусан гот Чингис хаан бол очив. Зүчийг ингэж хэлж яаж болох юм бэ? Яг гэвэл одоо л асуудлыг нам дарчихгүй бол яриа явах гэдэс учраас хөгчсөйг бүрт хатан дээр хүмүүсийн санааг төвлөрүүлээд за зүчийн асуудлыг ярмаар байгаа хүмүүс нь тэгээд яриад хоол хоов хийгээ явж л байнэ. Гэтэл энэ гэр бүл бол та хөвгүүд та нар бол хатан ихээ бодоод хан эцгээ бодоод та нар ч одоо хичээж явах ёстой шүү дээ. Сайныг харуулж явах ёстой шүү дээ. Гэж яг хилээ дуусны дараахан л Чингис хаан зүчийг ингэж хэлж яаж болно? Хөвгүүдийг минь ахмад зүч биш үү? Хожим бүү тэгж хэлдэг вэ гэж зарлиг болсон баг. За тухайн үед зарлиг болов гэдэг үг нь зүгээр хэлж байгаа үгээс яг юугаараа ялгаатай байсан бэхээр энэ талаар ингэ яриад дуусах шүү л гэсэн үг. Энийг дахиж өгөхгүй шүү. Хаанаас зарлиг ингээ гарчиж байгаа бол энийг ингээд те хаанаас өөр хүн одоо зөрчихгүй шүү л гэсэн үг. Хэрвээ зарлиг зөрчсөн тохиолдол баг амь настай л холбоотой юм яригдах. Тийм амь настай л холбоотой зүйл яригдана. Тэрслэлтэй холбоотой зүйл яригдана те. Үгүйсгэлтэй холбоотой зүйл болно яригдана шүү дээ. Тэгэхээр Чингис хааны хувьд зүчийн асуудал дээр ямар байсан болоо гэж олон хүмүүс бол ярьдаг л та. Гэхдээ ерөнхийдөө бол миний хувьд бол Монголын нос төвчөөг уншиж байхад бол Чингис хаан бол 2-3 ч газар
хөвгүүд юм ин ахмад зүч гэрээсээ анх гараад чи тэ сайн мөртөө явж ирлээ гэдэг ч юм уу. Бас эсвэл анх одоо юм дээр жамх дээр бас ван хан дээр очоод Чингис хаан одоо бүрт хатны тал руу гохтой тэ эхнэр хөвгүүд юм ин аварж өгөөч гэдэг үгийг бол хэлсэн баг. Эхнэрээ га жирэмсэн эсгийгч мэдэхгүй байсан бол тэ тэгж хэлэн штэ одоо юу гэдгийг хатан маа хатангийн маа дүнгэж боолгсон хатны маа булаагаад аваа явчлаа буцааж авч гавахд туслаач гэж бол хэлж хэлэх байсан баг. А гэтэл ван хан дээр очиж хэлж байгаа шв. Эхнэр хүүхдийн минь аварж өгөөч гэдэг нь мэрэгдийн нутгаар аль хэдийнэ жирэмсэн болсон бүртээ булаагдан явсан гэсэн санаа бол тэнд явж байгаа болов уу гэж бол. За ингээд бүгдээр бодъё. Олгоо хагар толгоо хагар авч одоо балганд ханцуу хагар гар хогровч ханцуунтай гэж бол ярьдаг та тий. Тэгэхээр гэр бүлийн асуудыг гэдэг бол олон хүний өмнө хилцүүлэх байдлаар шийдэж болохгүй. Хүмүүс бол дотроо бол шийдэх ёстой. Тэгэхдээ хамгийн гол зүйл нь нийцэл дээрээ баягүй сан бодох хэрэгтэй. Нэгдмэл зүйл дээр нэг зүйл дээр илүү их бодох хэрэгтэй. Гэхдээ энэ бол дандаа ингээл бие биенээс зуурлаа зулгаалдаал байж гэн гэсэн утгатай биш ээ. Хүний амьдрал гэдэг чинь таг нь болоод ирнэ өсөөд эсгийн сунаа те одоо тэ эмэгтэй хүмүүс нөсөөд хүний одоо эхнэр болоод те өөрсдийнхөө амьдрал хувь заяаг одоо бүтээгээд ингээд эхлэх үед чинь мэдээж бол мэдээж өөр өөрсдийнхөө бодолтой бол бай. Тэгтээ тэднийг нэгтгэж байдаг үнэт зүйлүүдээ бол өгөөсгөж бол доромжилж бол бусдын үгээр одоо үг хийнэ гэдэг бол хамсалтай л үр нөлөөг бол авчрах бол. Чингис хааныг одоо Чингис хааны дараа бол 40 болоод те цагаатай одмынхан бол хоорондоо бол төвхийн туршид бол янз бүрийн байдлаар бол хоорондоо үзэл тарсаар л ирсэн байдаг. Монголын төвийн нэгэн гашин хэсэг бол тэнд бол явдаг баг. 40 бол хан эцгээсээ өмнө бол тэнгэр тал хайлсан баг. Бат бол одоо Монголын одоо Чингис хаанаас удаалсан хідэн хаадын үед бол маш их нөлөөтэй байсан бол хан баг. Гэхдээ нэг зүйлийг бол бид бол бодож явах хэрэгтэй. Цагаатай чи юунд яарав? Хан итгэсэн чамд итгэж ирсэн билээ гэдэг. Тэр үгэн дотор нэг зүйл явж байгаа. Аливаа ховжв таниар дуусч болно. Та бүх хүмүүсээс хамгийн хүчтэй ярих хүн байж магадгүй шүү. Хүн болгонд ярьж ийн гэж бодоод би ярихэд яад ингээ бодтол. Бусад хүмүүсийн үг тийм хүчтэй биш. Харин таны үг хамгийн хүчтэй үг нэ гэж бод. 47-д тухайн үед бол тэр олон мянган зэрэг, тэр олон аймаг бүрт хатантай холбоотой асуудлыг мэдчихсэн юм чинь янз бүрийн амныхаа зоргоор ярих юм уу те. Эсвэл ярьж лээсэн баг те. Тэгтээ цагаатайн амнаас болон Чингис хааны гэр бүл дотроос хэн нэг нь энийг гаргаж ирж ярина гэдэг бол энэ бол бусад хүмүүсийн ярьсантай хэдсээ ч игнэшгүйгээр том хор өнөлтэй зүйл бол болж байгаа. Тэр нь маш их урам хугарж байгаа. Энд бол маш том урам хугарлаас гадна бас яаж юм хэр маш их олон одоо атаарч зүрхсэн те өсөлтсөн хүмүүсийн баярлуулсан үйл явдал олз болж байна те олз болж байгаа л гэсэн юм. Өрдөн та түүхийн төвчөн дээр нэг хэлжсэн маш сайхан үг байдаг. Ховыг та сонссон байж болно. Гэхдээ тэр хов таниар дуусч болно шүү. Ховыг та өөрөөр нь дуусгадаг нэг юм байгаарэ гэж хэлжсэн. Тэр үгийг ерөөсөө мартдаггүй. Яг л цагаатай тэрийг сонссон, цагаатай тэрийг дуусгаж болох байж тийм ээ. Өөр төр. Монголчууд нөгөө нэг хов ярих юм эсвэл ямар нэгэн нөө муу мэдээ ярьж байгаа хүнийг одоо тий. Хитрхий ингээ хитрүүлээд эхлэх юм бол ингээ зогсоодөг байсан юм. Цай байр гэдэг ч юм уу. За хоол байд гэдэг ч юм уу тий. За эсвэл одоо яг гэдэг тий. А за наад асуулаач сонсож өнгөрсөн гэдэг ч юм уу тий. За эсвэл за наад чи миний төв ийм асуудал ахаа гэдэг ч юм ингээд тий. За ер нь бол одоо ингээд хов ярьж яваа үнийг зогсоох ч юм уу тийм янз бүрийн л ийм аргууд бол байдаг гэсэн. Тэгээ бид нэг зүйлийг бас айгаа ойлгох хэрэгтэй л энэ нус төвчөндө гарч байгаа юм чи энгийн хүмүүс бол биш байгаад энгийн гэдэг нь ямар ч таа гэхээр одоогийн одоо ийм улс төрчид чиг хүмүүс бол байгаагүй. Тэд нар бол угсаа гаралтай хэдэн мянган хүн захирдаг хүчрхэг одоо тийм хүмүүс өөрсдийнх нь амнаас гарч байгаа үг нь хэдэн мянган цэргийн амнаас эднэртэй тэнцдэг. Хов заяатай холбоотой. Хов заяатай тэнд гэр бүлийнх нь гишүүдийн амнаас та удам угсаатай нь одоо тэнцдэг тийм одоо чухал үгсүүдийг хэлж амьдрдаг хүмүүсийн дунд
ийм яриа болж байгаа нь бол харамсалтай байсан. Тэгээ магадгүй энийг бол хасмаар л байсан байх гэж болоод. Гэрээ би одоо яг гэдгийг нууц тавчаа бичиж явах үед тухайн үед нэгэ байжсан бол тэ. Энийг ч юм бол яах гэдэг юм наадгаа бол бичиж гээд ингээд. Угүй амьдралд хөгчс ноён шиг хүмүүс байх хэрэгтэй шүү. Тэ? Бат шиг тагаад шиг хаяа алдахд хөгчс ноён шиг хүмүүс ойжж амьдрал цаашаа явдаг юм шүү. А хоб бол дэлхийн эцсийн өдр хүртэл байх хэрэгтэй. Байж л үн тэ. Харин хин цагаад шиг байна. Бас хин хөгчс шиг байна гэдэг нь амьдралыг одоо тэтгэлөх байх та. Аа. Хүн төрлөختөн байгаа цагт бол хов гэдэг зүйл бол байсаар л байх бах тэ. Тэгнь. За тэгэд одоо Исүү хатны тэр ярьсан одоо үл тэр олон одон тэр том одоо хурал дээр тэ гэж хэлсэнд одоо хэр зүв байсан бэ гэдэг тэр бас тэгээ тэр дараа нь одоо гарч ирж байгаа үр дагавар одоо юу болов те. Тэгэхээр юу нөгөө та түрүү хэлээ. Гар хугаравч хандсан да гэдэг шиг. Одоо ягс энэ сошиал орчинд их харагддаг л да. Яг нэг гэр бүлийнхээ дотоод асуудлаа. Оо даттал те. Шууд тэн дээр нөгөө одоо нийтлэл одоо сэтгэл юу болгоч нийтлэл баг ингээд одоо нөхөр их нэртэйг муулцаад ингээд байж гин. Гэхдээ баг хүмүүсээс одоо тэр олон фэйсбүүк таних танихгүй хүмүүсээс санал аваад байгаа мөө хайшиг. Иймэрхүү зүйлүүд бас харагддаг. Тэгэхээр энэ бас их нэг тийм таатай зүйл харагддаг үү л дээ. Тэгэхээр одоо бас энэ дээрээ сонсогч та бүхэн минь, үзэгч та бүхэн минь бас нэгийг бодосой гэж хүсэж байна. За ингээд нэгэн сургамжтай одоо Чингис хааны өргөөнд болсон яриа энэ үрээд бол яаж байна. Эхийнхээ сэтгэлд үг хамаагүй одоо сайн ихийнхээ санаа гомдоох те сүүшиг сэтгэлийг нээдүүлэх толшиг сэтгэлийг нь зарцаах те одоо үгсийг бол хамаагүй битгий хэлж ягараа. Монгол тулгад дэ 100 хэмтэр нэг асашөрөд бог үзэс руугаа хэлж идэг шүү дээ. Дүрлдэж байгаа галыг л дэвсцэн байхгүй юу та. Тэнтэг одоо тийм ээжийнхээ эцгийнхээ тэр сайхан та нарыг гэсэн тэр сайхан сэтгэлийг халуун тэр сэтгэл рүү битгий тэр хүйтэн бас цацаж байгаасаа те маш ухаанаар тэглэгээ яхаа энэ тэглэгээ яхаа наач юм бол өстой маш чухал штэ. Одоо тэгээд яах байлаа бид нар нэг юм тэлэг ол хөвгүүдээ одоо өсгөчлөө одоо сайныг нь үзээгээд байж байгаа те өсгөөд өглөө тэгээд сайныг нь үзээгээд байж яхад битээ санааг нь зовоогоо те гэж бол өгчсэн ноён бол хэлж бидний сурах дараагийн бас нэг чухал зүйл бол юу гэхлээр ямар нөхцөл байдалтай байсан да аав эцэг их хоёрлогоо дайрж давтална гэдэг бол сайн зүйл бол ерөөсө биш. Ер нь бол амьдралаас өөрийнхөө амьдрал тохиолдож байгаа зүйл бусдаас буруу хайна гэдэг нь бол зөв зүйл бол биш шүү. За ингээд цагаатай ноёны хэлсэн үгнээс болж Чингис хааны гэр бүлд нэгэн том үйл явдал болсон нь бол эндээс бол харагдаж байгаа. Тэгээд бид бол энэ түүхийг бол үргэлжлүүлэн ярина. Ягт бол энэ түүхнийг удаа ингээд зүгээр нэг юм тийм болж ирсэн байлээ. За за бусдын хэрэг чамд ямар амаатай ингээд өнгөрчих түүх бол биш байгаа. Бид сурах зүйл байгаа. Яг тэгэхээр энэ түүх бидний гэр бүл болгон дээр болж магадгүй санагдц учраас энэ тал руу дахиж бол яарна л та. Тэглэхгүй яах вэ? Эрхэм хүндэт сонсогчдоо, үзэгчдээ. Гэр бүлийн радио 104.5 түүхийн төвчөөний бас нэгэн дугаар энхөө өндөрлж байна. Хадаг Батартаа маш их баярлалаа. За мухлаад баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Дэлхийн дайтыг номоор химжсэн. Ухаанаар захирсан эрс. Ноцчсон Монголын. Уламжлаж тэмцсэн түүхээс. Одоо цагийн өрсөн. Өөрсдийн амьдралд шингэн үр хойчтон үлгэрлэн өнөө соёлд сэргээх түүхээ тайлах Гадаг Баатрийн хөөрмөлтэй түн олны хүлээлттэй түүхийн төвчөнтэй өглөө.